Орон сууд нийт аж ахуйн удирдах газрын харьяа Төв дүүрэг Төв нь Чингэлдээ дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Баянгол дүүрэг, Хаан уул дүүргийн нутаг дэвсгэрдэх 190 орчим километр инженерийн шугамшилжээ хариуцсан ажилладаг. 2023 оны 4-р сарын 12-ны өдөр Энх тайвны гүрэнд доорох дулааны 1-р элхээний 300 шугам дээр гэмтэж гарсан шугамын гэмтийн засварын ажлыг 15 цагт эхэлж 23 цагт дууссан байгаа. Хэдийгээр инженерийн шугамшилжээний гэмтлийг богино хугацаанд засварсан боловч газар доорх хот гэж нэрлэгдэх инженерийн шугамшилжээний маань насжилтын хугацаа бол 60 гаруй хувь нь насжилтын болон ашиглалтын хугацаа бол дууссан байна. За дээрх энэ шугамын гэмтэл маань ч мөн бас ашиглалтын хугацаа дууссан ийм инженерийн шугамшилжээ байгаа. Жил бүр өөрийн хөрөнгөөр болон нийслэлийн хөрөнгө оруулалтаар инженерийн шугамшилжээг засварлах ажлыг тогтмол хийдэг боловч яг хангалттай түвшинд бол хүрч чадахгүй байна. Манай төвөөх төвийн хэмжээнд бол нэг онцлогтой. Энэ нь болохоор төвийн бүсэд оршдог учраас инженерийн шугамшилжээ маань автозан болон явган хүний зан доор болон нэлээд хувинд орсон байдаг. Орон сууд нийт аж ахуйн удирдах газрын хэмжээнд бол бодлогын хэмжээнд төлөвлөсөн ажил бол ерөнхийдөө тухайн инженерийн шугамшилжээг түнэлийн болон үл хагас нэвтрэх сувагт шилжүүлэх ийм ажлуудыг жил бүрийн төлөвлөгөөнд оруулан тусгуулан хийж гүйцэтгэж байгаа.